За бүгдээрэнд нь бурхан багшийн их дүүц өдрийн мэндийг хүргэе. За энэ өдөр бас нэг бичлэг оруулъя гэж бодож байна. Манайхан буддын шашинтай хүмүүс байгаа ах. Шашингүй ч гэсэндээ ядчил хоймрынхон тэнд бурхан багшийн зургийг заалдаг тийм. Буддагийн сургаалыг бас багасаа мэддэг, дагдаг хүмүүс бас байгаа хаа гэж бодож байна. Тэгээд би сонирхолтой тайлбар өгье. Ер нь буддын ухаан чинь өөрийн гэсний чиглэлтэй байхгүй юу? Буддын философи чинь ямар чиглэлтэй вэ гэхээр яаж энэ ухамсараа өсгөх гэж өндөр түвшинд гарах вэ? Бурхтын түвшинд гарах вэ гэдэг судартай. Бидний амьдарч байгаа дэлхий болохоор доод түвшнийх хэмжээсээр ярил ингээд давхарлагдаад өрөө тавьсан хэмжээсээр ярил бидний дээд зөндөө олон хэмжээсүү зөндөө олон гэгэрсэд бурхад тэнгэрийн орнууд байдаг бол дэлхий маань ерөөсөө доороос нэг 4-5 ордог хэмжээс аваад авахгүй ухамсар энергийн түвшингөр. Дэлхийгээс доош болохоор адгуус бэрд тэгээд тамийн ертөнцүүд оровчдаг. За тэгэхээр энэ ч нэг арай дээр гэсэн үг л те. Гэхдээ манай бидний яг одоогийн амьдарч байгаа ертөнц дэлхийн хэмжээс маань хамгийн сонирхолтой хэмжээс ахгүй. Мөн дэлхийгээс яг дээдлийн ингээд тэнгэрийн орнууд байгаа шүү дээ. Одоо бөөгөр бол 99 тэнгэргээ байдаг. За 99 тэнгэрийн орн манай дэлхий маань яг ингээд бүр ингээд яхаа алдсан доод твч биш бүр гэгэрцэн одоо бийгүү тунгалаг болсон хэмжээс биш яг дунд нь оршоод байгаа хгүй. Дунд нь оршиж байна гэдэг чинь хар цагаан байна, хүсэл шунал байна, хайр, инрэл, нэгүүлсэл байна. Тэгэхээр чин хар цагаан энерги ингээ холимогд байдаг орчлон байхгүй. За тэгэхээр энэ дунд байдаг орчлон төрсөнд биднэрх азтай. Буддын ухаанд болохоор бид нарыг нөгөө маш их хүний зовлонт төрөл төрсөн юм шиг тиймэрхүү буддын сургаалыг тэгж орчуулаад тавиад идэл та. Тэгээ буддаа багш бол ерөөсөө бид нарыг бол одоо хүн төрөлхтөн чинь доорд төрөлч гэх юм уу? Угаасаа л хүн төрөлч чинь зовлонгийн төрөл дэлхий дээр байна гэдэг чинь зовлонгийн хүлээс одоо нөгөө сансрын хурд сансрын зовлон гэд бүр ингээд итгүүлчихсэн ч юм арай хит тал руу ингээд туушруулад орчуулад бид нар түргээд байгаа юм шиг санагддаг. Гэхдээ буддаа багш бол амьдралыг бол ерөөсөө буруутгаагүй. Бидний амьдрал харин ч гоё амьдрал. Амьд байна, амьдралд дурлал энэ болон харагч, саганагч ээлжилж ингээд мэдэрч байгаа нөр гайхамшигтай сайхан таашаал юм аа гэдгийг бол хэлдэг байсан. За тэгээд бидний одоо амьдарч байгаа энэ орчлын ертөнц хүний бие махбод гэдэг чинь бүгдээрээ тийм нүгэл хилэнцтэй биш юм аа. Зүгээр бид нар доороосоо дээшээ архиж явж байгаа сүнснүүд юм. Заримдаа дээд твээс доошоо бууж ирээд энэ дэлхий дээр төрөл авч байгаа сүнснүүд бас байгаад байдаг. Тэгэхээр энэ дэлхий маань ерөнхийдөө муу төрөлтнүүдийн ингээд бүр ингээд зовлонт бас хорвоо ертөнц биш. Харин сүнснүүдийн хувьд бол илүү бүтээлч байх боломжийг олгодог, сурч хөгжих боломжийг олгодог, илүү сонирхолтой байх, адал явдалтай байх тэр боломжийг өгдөг бурхны бүтээсэн бас нэг гоё хэмжээс дэлхий гэдэг гараг байхгүй юу? Тэгэхээр хэдүүлээ ер нь ингээл өөрөөгөө нэг одоо гим нүгэлтэд тооцоол ерөөхдөө л ингээд залбирал үйлдээл бурхан шашнаар яваал үйл хийгээл үлийн үр кармахаас султлах гал явж байгаа өрөвдөлтөө сэтгхөөр битгий хараасаа гэж хүсэж байна. Яад гэвэл одоо ингээд буддаа багш бол зөвхөн одоо өөрийнх нь тэр номлол, сургаал, айлтгалууд нь л алдарт төрсөн. Гэтэл цаад өөрийнх нь хувь хүний ч гэдэг юм уу те тэр үзэл бодол нь алдарт хүрээгүй байхгүй юу. Тэгэхээр ямар яг үзэл бодол нь харах өнцг нь алдарт хүрээгүй гэхээр амьдрал бол гоё юм аа. Дэлхий дээр төрнө гэдэг чинь үн цэнтэй юм аа. Маш сайхан газар бид нэр төрсэн байна. Энд бид нэр бүтээж болж байна. Энд бид нар алдаж болж байна. Тэ энд бид нар суралцаж болж байна. Муухч үлдэж болж байна. Сайныг ч үлдэж болж байна. Тэгэхээр энэ амьдрал үнэхээр гоё талархалтай. Хамгийн гоё одоо хэмжээс байгаад байхгүй яг дээд доод хэмжээсийн дундалт байдаг учраас. За харин яг сургаал руугаа ороод явчихаар дээшээ нөгөө гэгэрх одоо хүсэлтэй шамнар ирж байгаа штэ мэдээж би одоо энэ хүн төрөлхтний төрлөөс дээшээ ингээ гармаар байна гэхдээ буддаа багшийг дагаж шав ордог гэсэн. Тэрэн дээр мэдээж буддаа багш хэрхэн бүр ингээ дээд тэнгэрийн орн руу явж буюу сансрын хүртнээс чөлөөлөгдөж энэ төрлөө ахиулах вэ гэдэгтээ сургаал ном өгч хичээл заадаг байсан. Тэр нь бол их алдартай тийм ээ. Энийг болохоор зарим өнцгөөс жоохон сонио харагдах гад байдаг зүйл нь болохоор бид нар нэг ингээ зовлонгийн далаа төрсэн юм шиг те. Эсвэл бид нар ингээд хүн болж төрснөөр гим нүгэлтэй юм шиг. Эсвэл бид нар нөгөө заавал нөгөө гэгэрэх ёстой. Тэгээ гэгэрхийн тулд ингээл сахил авах ч гэх юм уу тийм үүлийг төвчих ёстой ч юм уу бүгдээрээ л нэг сансрын хүртнээс чөлөөлөгдөхөөл нэг ядцсан зовцсон хамт таятай харуулах гад байдаг.
орчуулга нь бол буддын ухааны дээр сургаал номлууд нь тэр талаас нь жоохон харуулах гад байдаг юм аа. Тэгэхээр будда багшийн алдарч сургаалууд нь зүгээр л хин одоо гээрхийг хүсэж чинь те хин төрлөө ахиулахыг хүсэж чинь сонирхож байгаа хүмүүст нь замчж өгдөг байсан. Тэгээд одоо хэмжээс тэнгэрүүдэд юу байдг юм бэ? Энэ орчлын ертөнцийн цаана одоо үүсэл, шалтгаан, энергийн хууль гэдэг чи юу байсан бэ гэдэл тайлбарч өгдөг байснаас биш. Бид нар одоо нэг зовлонгийн талаад унтсан заавал энэчнээсээ гарах хэвээр тий бүгдээрээ гин нүгэлд орцсон юм шиг шийтгдээ тамд амьдраад байгаа юм шиг тэр талаас ногт харддаг байсан шүү. Би өөрөө ингэ хаяа боддог байхгүй. Хэрвээ ерөөсөө ингэ будда багш дээр шавийн хуваар биш те найзын хуваар ч юм уу. Одоо зүгээр хууч хөөрөх маягаар очиж хөөрөлдсөн бол будда багш бол энэ амьдралд хамгийн их хайртай, хамгийн их дуртай хүн байсан байх гэж би боддог. Энийг болохоор би юунаас гадарсан бэ гэхээр Ошо багшийн судар номнуудыг их уншдаг байсан. Тэрэн дээр угаасаа Ошо багшийг орчин үеийн будда гэдэг. Будда багшийн яг нөгөө үндсэн философи хэлсэн санааг одоо цагийн хүмүүст ингээд ойлгуулах гэж лекцүүд тавьдаг гэсэн сургаал ном айлддаг байсан. Тэгээд өөрөө нөгөө бас гэрсэн учраас алтарнд төрсөн шүү дээ. Тэгээд тэнцэнэс нь амьдралын мөн чанар, амьдралын утга учир, амьдрал гэдэг ямар сайхан юм бэ гэдгийг ойлгосон байхгүй. Би энэ нүгэлтэд төрсөн юм шээ. Эсвэл би нэг юм зэрлэг байгалаас ирсэн те цирк амтан болцсон юм шиг те хин нэгэнд олзлогдоод сүнс маань ингэ шийгтэгдээд ирсэн юм шиг тийм биш ээ. Энэ амьдрал ямар гоё юм бэ? Энэ амьсгалж байгаа хорон мөч бүр ямар тансаг юм бэ? Бид нар магадгүй дээд бурхны оронд байхгүй ч болно. Бурхны төвшний зэрэгт хүрээгүй ч болно. Гэхдээ энэ дэлхий гэдэг чинь өөрөө маш гайхамшигтай хэмжээс ертөнц юм байна гэдгийг олж нийс. Одоо олж мэдэрсэн гэх юм уу дотоодосоо чин сэтгэлээсээ мэдэрсэн л та. Тэгэхээр ерөөсөө хэдүүлээ гээрья ухамсараа хөгжүүлээ төрөл ахи гэсэн хүсэлтэй бол тэр одоо хүсэл шунал юу гэдгийг те тэр нэг өөрөөсөө маш олон зүйлийг ингэ таах хэрэгтэй гэдэг байгаа шүү дээ. Тэр замаар явж болно. Тэр бол маш ариун дэд гэгийн зам. Эсвэл энэ амьдралтаа дурлаад энэ амьдралаас яагаад юм суралцж болохгүй гэж те. Энэ амьдралд илүү их дурлах энэ амьдрал гэсэн гоё юма гэдгийг би бас өөр нэг юмас олж мэдчихсэн. Юу вэ гэхээр бөөнрөөс онгодууд бол яг дэлхийгээс яг дээдлийн тэнгэрийн хэмжээст байгаа тахгүй нөгөө 99 тэнгэр чинь дэлхийн энд байлихэд яг дээдлийн хэмжээст байдаг. Тэрний гэгэрхийн яг наад талд байгаа хэмжээс нь болохоор одоо 99 тэнгэрээс дээд хэмжээс болоод явах нь шүү дээ. Бүр гэгэрцэн тунгалаг биеийг олцсон тэрнээс ингээд дээд хэмжээс ингээд багцлсан тэнгэрүүд байгаа хгүй. Ойрхон бууж ирдэг онгодууд болохоор яг дэлхийн ингээд дээдлийн дунд болон бага тэнгэрээс ирж байгаа онгодууд ба. Тэд нар ч юм болохоор хүсэл шунал байх хэрэгтэй. Юу гэж сургадаг гэхээр хүн тодорхой хэмжээний хүсэл шунал байх хэрэгтэй. Та нар дэлхий дээр амьдарч байгаа бол тий амьдарсан шиг амьдрал та. Өөрийн гэсэн зорилготой бай, тодорхой хэмжээний хүсэл шуналтай бай. Алтаа гаргаж болно тий. Алтаанаасаа суралц. Өөр юу хийж бүтээмээрээ олон гой юмнуудыг хийж болно. Бүр ингэ тэтэрхий сүрэг юм руу ороод буруу зам руу орчихгүй бол энэ дэлхий дээр төрнө гэдэг чинь маш их аз завшаантай та нар. Мууг ч мэдэрч чинь, сайныг ч мэдэрч чинь, хүслийг ч мэдэрч чинь, хүслээ биелүүлэх амтыг ч мэдэрч чинь, тий? Эгог ч мэдэрч чинь, эгоныхоо хүслийг амт чимийг ч мэдэрч чинь. Эн чинь гоё байхгүй юу? Харин өстой энэ амьдралаас уйдаад тий? За өстой би үзэх юмаа үзлээ. Зөндөө алдаж онлоо, зөндөө ч сайн муу юм хийж үзлээ. Зөндөө ч юмыг бүтээлээ. Зөндөө ч их хүслээ ингэж хүслийнхаа араас гүйцэтгэх гэж яваад хүсэл шунлаа биелүүллээ гэсэн сүнснүүд чинь угаасаа цагийн ирэхээр зам ёсороо дээшээ дараагийнхаа тэнгэр лүгөө явах тэр ухамсар нь бүрэлддэг. Тэгэхээр аянда буддын замаар буюу тэр бурхтын төвшөнд очих сургаал руу тэр гигийн зам руу ордог бахна. Харин тийшээ явах болоогүй нөхдүүд чинь энэ чинь илүү амьдралыг туулах сонирхолтой шүү дээ. Яг хүний ухамсарын сүнсний хүний чихлгүүдээ ерөнхий сүнсний ухамсарын төвшин чинь яг хүүхэд чиг байгаад байгаа байхгүй юу? Бид нар одоо хүүхэд насаа бодвол өсвөр наснаа бодохоор тэгдэж штэ их дурлалцаал хайрлцаал тэр надаасаа энэ надад хайртай гэл эсвэл тэр айд бол гоё би тийм гоё загвар өмсөж болно тийм дуучин болно гэл гадаад төрхөө янз янз болгоод нөгөө янз янзын болж бүтггүй тамхи мамх арх дарс сэрэглэл гадуур дотор шоудал ингээл тэр насыг байдаг штэ бид нар тэр хүлэн зөвшөөрсөн штэ угаасаа наа чин залуу хүн угаасаа залуу хүмүүс ийм сонирхдаг юм а үздэг л нас шоуддаг л нас те тэгэл одоо яа бүр амар зах замбраагаа алдаад бүр ингээд доошо живчихгүй л ерөнхийдөө тэр сахилах гуудах алдаа гаргах тэр шоудож үзэхтэй тамхи татж үзэх тэр насыг нь бол хүлэн зөвшөөрсөн шүү дээ угаасаа л тийм нас үзэх ёстой минь битгий оргил гэдэг аяндаа наадуулчин нас ахиад хүүхч ухтай болоод амьдралын үүрэг хариуцлага хүлээгээд ирэхээр жамаараа
зөв зэгцтэй бие авч явдаг юм аа гэж байгаа хэрэг. Тэгэхээр энэ хөгжлийн ингээд шатаарал байгаадаас ухамсарын хүний амьдралын цикл ч гэсэндээ тэрнтэй адилхан сүнсний амьдралын цикл гэдэг хэвгүй. Бид нар одоо ингээд ингэдэг шүү дээ. Энэ хүн одоо яасан их ингээд шуналтай. Ямар их эготой тий би гэсэн үзэлтэй юм бэ? Одоо яана ямар сони юм бэ гэж муугар ярьдаг. Гэхдээ тэр хүний чинь сүнсэн залуухан байхгүй юу? Одооныхоор өсвөр насны хүүхэд чиг. Тийм залуухан учраас өөрийнхөө нөх хүсэл шунал эгог дагж байгаа. Тэр нь ч одоо буруутгах юм биш. Аяндаа тэр 2 3 төрөлтөө өөрийнхөө хүсэл шуналж гэдэг юм уу тэр эгог дагж байгаад магадгүй 2 3-аас ч илүү ч гэж магадгүй л дээ. Тэгээд ханаад туршлах суугаад ингээд сүнс чинь дараагийнхаа ухамсарын шат руу яваад ирэхээр аяндаа дараа төрөлтөө ч юм уу энэ насныхаа сүүлийн төрөлт ч юм уу одоо ингээл эсвэл бүр 10 хэдэн төрлийн дараа ч юм уу те гэгээр нөгөө цаад ухамсар бясалгалын шат руугаа ингээд сонирхоо явцдаг байхгүй тэр сүнснүүд чинь. Тэгээ гэгээр бол угаасаа жам өсний зүйл юм аа. Амтэн, ургамал, хүн бүх сүнснүүд гэгэрнэ. Эн чин жамын үзэгдэл. Харин хугацаанд удаан уу түргэн үү хэр сэтгэл нь хурдан чинь хэр хурдан дээшээгээ хурцж чинь эсвэл доороо удаан гацж чинь нөгөө сүнсний л онцлог байхгүй юу. Доод твдээ удаан гацдаг ингээд баг багаар ахдаг удаан ахдаг сүнснүүд ээ. Эсвэл нэг хитэн төрөлд үзэх юм үзээд ингээд гэгэрлэн шатруу авчдаг сүнснүүд ээ. Тэр болгон чи өөрийн гэсэн замнал туултай байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр гэгэрнэ гэдэг бол жамсныхан бид нар хизээ нэгэн цагт гэгэрнэ. Хизээ нэгэн цагт бурхны утгыг олно. Хизээ нэгэн цагт тэр тунгалаг түвшинд хүрнэ. Ингээд бүгдээр өргөөр буцаад орчлын ертөнцид задарна. Тэгэд бүх зүйл ахаад эхнээс эхэлнэ те. Нар хүртэлтэй анх чулуул байсан. Тэгээ ингээд явсаар мод гариг болсон. Нар хүртэлтэй хизээ нэгэн цагт дэлбэрнэ. Дэлхийн хүртэлтэй хизээ нэгэн цагт байхгүй болно. Ахаад өөр гариг үүснэ те. Тэрнтэй адилхан энэ мөнхийн цаглашгүй бараг ингээд мөнх цаг хугацаатай орчлын ертөнцид ч юм гэдэг удаанаар олон давтамжтай явдаг юм а гэж хэлсэн байдаг. Тэгэхээр нэгдүгээрт хэдүүлээ энэ дэлхий дээр амьдарч байгаа чи энэ дэлхийнхаа амьдралыг маш гоё суралцаад маш гоё түүхийг бүтээгээд тий маш гоё бүтээлийг бүтээгээд алдаа онож үзмээр байл тэр алдаа оноогоо гаргаад ингээд гоё амьдарсан шиг амьдрах хэрэгтэй байна. Үнэхээр таны сүнс дараагийн шат руу орох болсон бол бясалгалаа сонирхоо тий буддаа багшийн сургаалыг дагаад тэр хүсэл шуналлаа орхиоц ч гэдэг юм уу тий энэ дэлхийг амьдралаас салаад дараагийнхаа түвшин рүү очиж болох нь шүү дээ. Тэгэхээр та яг аль шатн дээр нь явж байгаа. Та үнэхээр энэ хэмжээст энэ амьдрал орчлын ертөнцөөс болсон хийх юм хийсэн үзэх юм үзсэн гэгэр мэргэнд байна гэвэл явж болно. Гэтэл та хэрвээ болоогүй те ахаад амьд их хүн болж төрмөр байна. Ахаад хүсэл шуналлын амиг хиймээр байна. Ахаад бүтээл хиймээр байна те. Ахаад өөрөөрөө бахархах ч гэдэг юм өөрөөр бусдаар хүндлүүлэхтэй нэр хүндтэй байх амьдралыг үзмээр байна. Туулал дуусаагүй байна гэвэл энэ наснда заавал гэгэрлийн замууд ороодох шаардлага байхгүй. Энэ үхэгцэн амьдралаа үр бүтээлтэй бахархам үүхтүүхтэй мөрөө үлдэж амьдарч болох байхгүй. Тэр юм хоёр сонголт байна. Харин нөгөө төгөр гэгэрлийн зам руу ороогүй бясалгал сонирхдгүй хүмүүсийг буруутгах хэрэггүй. Тэд нар чинь зүгээр л өөрийнхөө сүнсний насанд үзэх юм үзэж байгаа. Муу байж үзэж байгаа тий шуналтай байж үзэж байгаа. Хохир зүйл хийж үзэж байгаа. Тэрнээс сурамж сургалт авчиж дараагийн шат нэгдэх байхгүй. Тэгэхээр энэ бидний энэ амьдарч байгаа яг нэг цаг мөчид янз янзын сүнсний төвшөнтэй хүмүүс байгаа. Зүгээр л өөрийнхөө тууллаа гээд өөрийнхөө бүтээлийг бүтээгээд бурхныхаа амьдралаар амьдарч байгаа байхгүй. Бид нар тийм гим нүгэлтэй хүмүүс биш. Бид нар хоригдсон хүмүүс биш. Бид нар шийтгэхдээ нэг тамд ирсэн хүмүүс биш ээ. Бүх юм жамынхаа цаг хугацаагаар болно. Тэгээ өөрөөсөө асуугаараа тий. Энэ насандаа би тэгвэл аль үе дээр байж байгаа юм бэ? Ахаад би хүн болж төрөх юм уу? Надад тийм сонирхол байна уу? Эсвэл би дараагийн шат руу гэгэрлийн замурд орох юм уу? Тэ? Дараагийнхаа тэнгэрийнхаа үлийг одоо нөгөө тэнгэрлүү дэвших тий хүний төрлөөс дараагийн төрлөөр дэвших үлийг хийх сонирхолтой байгаа мó гэдэг чинь л тийм байхгүй. Одоо ер нь ингээл мөнгө, төгрөг, алдар, нэр, гоо, сайхан, эго, энэ төрөөс бүр ингээд залхацсан уйдцсан сүнснүүд байдаг шүү дээ. Тэд нар чинь жинхэнэ бясалгал гэгэрлийн зам руу явж байгаа байхгүй. Төрлөө ахиулах шат руугаа явж чинь тиймэрхүү юм их сонирхоод байна. Болоогүй сүнснүүд бол сонирхохгүй. Болоогүй сүнснүүд бол мөнгө төгрөгөө хөцөлтөн алдар, нэр, гоо, сайхан хөцөлтөө явна. Энэ болгоных нь эрхийг олгочих. Битгий шүүмжилтэй. Эсвэл хит өөртөө битгий ахцаа ч өөр. Одоо энэ
Дэлхий дээр ингээд тэнгэрийн орон гэж явсараад хамгийн дээдлэлтэн дээр гэгэрсэн будтай багш юм байдаг. Гэгэрс орчихгүй байгаа шүү дээ. Мэдээж энд байжаа шууд гэгэрсэн төвшин рүү очно гэдэг хэцүү. Яаж л бид нар онгодын төвшин те тэр бага тэнгэрийн төвшин, дунд тэнгэрийн төвшин ч юм уу ингээд шатараатай бол бас их сонирхолтой байхгүй. Тэр өөртөө хит битгий ачаал үг. Гэгэрэл гэдэг хаа холын зүйлээ би хүрхгүй байна гэж битгий орох. Энд чинь зүгээр бага шатараатай явах зүйл юм аа. Тэгээд өөрийнхөө сүнсний одоо өсвөр насны сүнс юм уу те эсвэл нэг буур суур суугаад явж байгаа сүнс юм уу эсвэл бүр ингээд энэ амьдралаас алхацсан за боли энэ мөнгө төгрөг нэр хүнд чи хамаагүй энэ хүмүүсийн хүсэл шунал бол бүр падлиг болсон би одоо гэгэрлийн зам мөрөглөө орж энэ үлийг хийгээвэл үнэхээр тэмчин сэтгэл хүсэлтэй сүнс байвал та буддын ухааныг судлаад гэгэрх зам руу орч болно. За эсвэл энэ орчлын ертөнцийн жамыг ухаарад олон хүнд буян үлдээд олон зүйлийг ойлгож ухаарад дээдлийн онгодын тэнгэрийн орон руу очиж төрөл дэвшиж болно. Эсвэл ахаад төрийг гэх юм бол мэдээж ахаад энэ төрөл рүү төрж болно. Ингээд бүх сонголт фри. Бүх зүйл танаас шалтгаалах гэдэг шүү дээ. Бүх зүйл танаас шалтгаална. За ингээд буддаа богшвол амьдрал хамгийн их хайртай хүн байсан. Хамгийн их хайртай хүмүүсийн нэг байсан. Энэ хорвоо ертөнцийг нүгэлт орчлон гэж харддаг байсан. Хүн болгоны амьдралыг гайхамшигтай гэж хардаг байсан. Амьдралд дурлах олон шалтгаан байгаа гэдгийг хардаг байсан. Хүн болгонд гэгэрхийг тулгадаггүй байсан. Өөрийнх нь сургаал номд харин нүгэл гэдэг чинь юм байдгийн, хилэнц гэдэг чинь юм байдгийн, шунал гэдэг чинь юм байдгийн те. Үнэхээр гэгэрлийн зам руу орох гэж байгаа бол энэ болгоно хайчиж нөгөө тунгалаг орших цэвэр ухамсар хэлбэртэй болчих бурхны орон залардаг гэсэн сургаал уншдаг байжээ. За энэ талаар л ойлгуулъя гэсэн үгнээс богино хэмжээний бичлэг орууллаа. За тэгээд үнэхээр дээд тэнгэрийн оршихуунуудыг судлахаар бол буддын ухаанд айл хэдийнэ гаргаад өгсөн байдаг, тайлбарлаад өгсөн байдаг. Дүрээ гэдэг те би гэсэн үзэл гээгдэхэр энэ гаднах дүр гээгддэг юм байна. Миний хүсэл, миний юм гэдэг өмжирхэх сэтгэл байхгүй болдго юм байна. Орчлон ертөнцид аль нэгт нь хараалхдах эсвэл аль нэг юмд нь өмчлөгдөх тийм уяа хүлээс байхгүй болдго юм байна. Дүр байхгүй болт юм байна. Би гэсэн ямар нэг юм байхгүй болт юм байна. Гэгэрх тусам тунгалагчдаг юм байна. Гэгэрх тусам бийгүү хоосон цэвэр гэрэл, цэвэр ухамсар болт юм байна. Тэнд жинхэнэ төгс гэгэрэл байдаг. Харин нааталт нь дүрстэй, хэлбэртэй тэнгэрийн орон, бурхтын орон, мөн онгодуудын 99 тэнгэрийн орон, доотлолт нь хүн төрлөختөн, хүнээс доотл асуурын орон, бэрдийн орон, адгуусны орон, тамийн орон гэд ингээд орчлон ертөнцийн наадлын мэдэгдэж байгаагаар ийм гоё өргөн хязгааргүй уудан бахна штэ. За энийг бол бурхан багш одоо буддын ухаанд буддын сутруудаа гоё тайлбарлаж үлдээсэн байдаг аа. За тэгээд хүн болгон төрөл дэвшилж буддаа багшинд энэ зэрэгт хүрэх болтугай гэсэн ерөөлөөр энэ бичлэгээ өндөрлөө манайх.